өглөөний мэнд найз нараа. За одоо би яг энэ мөрдөн байцаах газрын гадаа зогсож байна. За дөнгөж сая би мөрдөн байцаах газарт мэдүүлэг өглөө. За эс эрдний нөгөө зохион байгуулсан цахим сонгууль гэдэг ийм сонгуулийн талаар би өргөдөл өгсөн. Тэгээ энэ өргөдлийг хүлээж аваад цагдаагийн газраас шалгаж байгаа юм байна. За одоо ингээд энэ мөрдөн байцаах алба гэдэг ийм газар байна. За одоо би явлаа. Мэдүүлгээ өгчлөө. Цахим сонгууль гэж тийм заллин ловер одоо хийж байна гэдэг талаар хуулийн байгууллагуудад хандсан. Захаасаа эхлээд ингээд шалгаж эхэлж байна. За тэгээд юм үннээрээ дээр үнэн мөн бас олдох байхаа гэж би хөвдөө бодож байна. Баян одоо ийм заллин хийгээд хүмүүсээс мөнгө аваад сонгууль шиг юм зохион байгуулад тэн дээрээ одоо дурын хүнээ одоо сонгож гаргадаг ийм юм хийгээд байгаа юм аа Эрдэнэ. Тэгээд энийг одоо шалгуулахаар хандсан. Тэгээд хуулийн байгууллага одоо яралтай төргөн хүйтэн байна. Энэ асуудлыг бас шийдэж агаад баяртай байна. Ямар ч байсан улсын мөрдөн байцаах албан дээр энэ асуудлыг шалгаж одоо ингээд ирэх нэгд өдөр эрүүгийн хэрэг одоо үүсэх юм байна. Тэгээд би ямар ч байсан мэдүүлгээ өгчлөө, баримт нотолгоо юмыг гаргаад өгчлөө. За тэгээд эргээд уулзъя, баярлалаа.